1 сая хүн амтай болчихсон нийслэлийн хувьд өнөөдөр бодитоогоор асуудлаа харах учиртай. Хотын татвар гэдгийг гаргаж ирээд өнөөх татвараасаа нийслэлд бүтээн байгуулалт гэдгийг бий болгоно. Хотын иргэдийн замын хөдөлгөөнд оролцох эрхийг нь хасах гэх мэтээр л өнгөрсөн 3 жилд хотын шинэ удирдлагууд ихээхэн туршилтыг хийлээ. Энэ туршилтууд нь бодиттой харагдахгүй байна. За нийслэлийн ажилгүйд л өнгөрсөн жилийн мөн үеэс 9% өсчихсөн явна. Тэгэхээр хотын бодлогыг шинжлэх цаг болжээ. Монгол улсын хүн амт хүндэн чиглэсэн бодлогын тал хувь нь үндсэндээ Улаанбаатар хоттой шууд холбоотой гэж ингэж бас дүгнэж болно гэж ингэж бодож байгаа. Бид аж аргалтай хотыг бий болгох үжил баримтлалыг та бүхэнд санал болгож байна. Бидний үжил баримтлал нь хотын оршихуй үндэс болсон оршин суугчид, албан байгууллага, бизнес эрхлэгчид, аялын жуулчлалчид бүгдэд нь хамаатай буюу тэд Улаанбаатар хотын оршин суугчид өөрийн аж аргалтай амьдралыг цогцлоох орчин нөхцөлийг бүгдд нь бий болгон хангахыг чухалчилж байна. Иргэдийн хувьд саналаа гаргасан авилгагүй Улаанбаатарыг бий болгоно гэсэн ч өнөөдөр албан тушаалтнуудын асуудал улам бүрэл мухардалд хувийн хэмжлийнхнийг оруулах болсныг дуулгасан байна. Их хотынхоо иргэний хувьд инээмсэглэн амьдрах хүсэлтэйгээ сануулав. За тэгэхээр иргэдийнхээ эрх ашигт нийцсэн бодлогыг хэрэгжүүлэхээр бодиттой бодлого боловсруулаад эхэлжээ. За үжил баримтлалыг бид нэр одоо таны саяны асууснаар тэр хотын талаас үүдээ хотын загварыг шинэ загварыг бий болгоно. Одоо үжил баримтлалын дараа үжил баримтлалын үндэсний загварыг бий болгоод загвар дээр бид нэр хэрэгжүүлэх онлын одоо бид нэр энэ шинжлэх ухааны үндсэн дээр Улаанбаатар хотыг хөгжүүлье. Гэхдээ өнөөдрийн тулгамдаад байгаа асуудлаасаа бид энэ ажлаа эхлүүлье гэж бодож байгаа. Хотын иргэдийн хувьд аз жаргалтай хотын иргэн гэсэн индексээр хөгжлөө тодорхойлохыг зөв гэж дүгнсэн. Одоо бол манай улс аз жаргалтай хотынхоо индексээр дэлхийн улс орнуудын 154-т орчихсон яваа. За ардын намын хувьд хотыг төвлөрүүлэх бус дагуул хотыг хөгжүүлэхэд цаашид төлөвлөгөөгөө чухалчлана гэж мэдэгдсэн юм.